одоо хүргэж байгаа мэдээлэл 2016 оны сонгуулийн төсөв болон сандлын хуудасны талаарх мэдээлэл байгаа юм а. За сонгуулийн хуулинд нэмэлт өөрчлөлтүүд нэлээд орсон. Өөрчлөлт бас олон заалт дээр орсон байж байгаа гэдгийг сонгуулийн ерхий хороноос мэдээлж байгаа. За тогтолцоотой холбоотой хит хитэн өөрчлөлт орсныг энд хэлэх зүйтэй байх. За үүнтэй уялдаад нэр дэвших ажиллагаа, дүн гаргах, нэгтгэх, сандлын хуудас, за сонгогч саналаа өгөх зэрэг хит хитэн хэсгүүдэд өөрчлөлт орсон гэсэн мэдээлэл байгаа юм а. За харин сонгуулийн хууль өөрчлөгдсөнтэй холбогдуулж төсөв нэмэгдэж болзошгүй гэж сонгуулийн ерхий хорооноос өнөөдөр мэдээлэл өглөө. За үүнтэй холбогдуулсан ярилцлагыг одоо та бүхэн дүргэе. Одоогийн байдлаар 2091 хэсэг багцсан байна шүү дээ. Тэгэхээр энэ хэсгүүдийг яаж одоо нэгтгэх боломж байна уу гэдэг тал дээр. Бид нэр өмнөх одоо сонгуулийн одоо багцаагаараа сонгуулийн хэсэг төс одоо хэд байх вэ гэдэг төсөв хийцэн байж байгаа. Тэгэхээр энэнтэй холбоотойгоор ерөнхийдөө төсөв нэлийн нэгтгэгчтэйгээ очиж эсгүүдийн нэгтгэх юм ажлууд хийх хэрэгтэй. За санал тоолох төхөөрөмжийн одоо програмчлал тэр сандлын хуудас дээр бол өнтэй зэрэг өөрчлөлт орно тий. Бид нар өмнө нь одоо төсөв төлөвлөж ирсэнээс бол арай өөр болж байгаа. Тийм болохоор энэ дэр яг зүгээр цаг хугацааны хувьд бид нар амжилттай манай талаас хийх ажил бол бас тодорхой хэмжээний өөрчлөлт орж таарна. За гадаадд байгаа монголчууд энэ удаагийн сонгуульд санал өгөхгүй. 2012 онд гадаадд хэрэгдсэн санал өгөх ажиллагаанд нийтдээ 300 орчим сая төгрөг төсвөлж байсан удаатай. За гадаадд улсад байгаа сонгогчдын санал авах ажиллагаанд зарцуулагдах ёстой төсөв үндсэндээ энэ удаагийн сонгуулийн зардлаас за хэмнэгдэж байгаа гэж ойлгож болох юм а. Тэр төсвийг 16.4 тэрбумд багтааж одоо сонгуулийн зохион байгуулалтаа хийх ёстой. Сая хуулинд өөрчлөлт орсонтой холбоотойгоор гадаадх сонгогчд маань санал авах энэ одоо боломж нь байхгүй болсон байж байгаа. За одоо үргэх гэж байгаа өөр нэг мэдээлэл саналийн хуудастай холбоотой мэдээлэл байна. Саналийн хуудасны тухайд одоогоор хэвлэлт эхлээгүй. За саналийн хуудасны их нь гараагүй байгаа гэж мэдээллээ. За яагаад гэвэл нэр дэвшигчдийн нэрс тодроогүй байгаатай холбоотой юм байна. За хуулинд өөрчлөлт орсонтой холбоотой өнөө маргаашгүй улсын хурлын чуулд сонгуулийн тойрог байгуулах энэ ажил дахиж хийгдэн. За тойрог байгуулсны дараагаар 5 сарын 23-наас эхлээд улсын хурлын сонгуульд нэр дэвшүүлэх ажиллагаа эхлэхээр төлөвлөгдсөн юм а. За бие даан болон нам эслээс нэр дэвшигчэд 23-наас эхэлж нэр дэвшүүлнэ. За нэр дэвшүүлээд бичиг баримттай сонгуулийн ерхий хооронд хүргүүлээд бүртгэх тухай шийдвэр гарсны дараа нэр дэвшигчдийн нэрс тодорхой болох чуртай юм а. За тэрний дараа сандлын хуудаст нэрсээ бичиж хэвлүүлэх ажлууд эхлэх ёстой гэсэн мэдээллийг сонгуулийн ерхий хорооноос бидэнд өглөө. За сонгуулийн бэлтгэл ажилтай холбоотой болон хуулинд гарсан өөр бусад өөрчлөлттэй холбоотой мэдээллийг бид дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд дэлгэрэнгүй хүргэх болно.